Бид ер нь харин хүнсний одоо аюулгүй байдал үнэхээр алдагдж байна гэдгийг л ерөөс амдаа яриад байгаа боловч ажил хэрэг болгож энийг төрийн бодлогын түвшинд ерөөсөө засгийн газар ямар нэгэн дөрвтэй арга хэмжээ авахгүй байгаад үнэхээр одоо сэтгэл дундуур явж байгаа. Энэ дээр одоо намрын чуулганаас энэ эх жилийн 26 оны одоо төсөвдөр хүртэл хүнс үдээчхэн хөнгөлдөрийн яам тусгайлан хүнсний аюулгүй байдал гэсэн энэ сэдвээр ерөөсөө одоо нэмэлт төсөв хөрөнгө ийм юм батлуулж одоо энэ нэгдсэн үндэсний дэлхийн стандартад нийцсэн одоо үндэсний хэмжээний лабораторийг Улаанбаатар хотод нийслэл хотод байгуулах энэ арга хэмжээг сайд одоо энийг бүр тусгай бодлого болуулж одоо боловсруулж оруулж ирэх хэрэгтэй. За санал хэллээ. Ажлын хэсгийн санал төгөлтэй холбогдуулан асуулт асууж дуслаа. За 7 номерын микрофон. Хүнс үдээчхэн хөнгөлдрийн сайдын хоёр. Батчимаг гişүүг чухал асуудал дэвшүүлээд байна. Бид энэ оруулсан материал ахаад оруулъя. Ер нь улс орны хэмжээнд лабораторийн чадвар хүнсний аюулгүй хангахад ийм шаардлага байна гэдгээд оруулмаар байна. Тэгэхээр одоо энэ Бачрал гишүүний ахалсан ажлын хэсэг дээр энэ дүгнэлтэн дотроо лабораторийн чадварыг бэхжүүлэх энэ бодлогыг оруул гэдэг дээр засгийн газар төгж чиглэл дотор оруулаад өгч. Тэгвэл бид тэрийгэ бариад бас ингээд манай байнгын орон юм өдөрдөм чиглэл өгсөн засгийн газар тийм үүрэгцсэн. Гэт би бариад явах надад тийм их хэрэгтэй байна. За ойлголоо.